Монгол улсын ерөнхийлөг цахиагийн элбэг дойрч бүгд найрамд очих Чех улсын ерөнхийлөгч Милош Земаны урилгаар 1-р сарын 18-наас 20-ны өдрүүдэд тус улсад төрийн альчил хийлээ. Ерөнхийлөгчийн тус улсад хийсэн альчил Чехийн нутгад хүл тавьсан цагаас эхлээд албаны олон хэвлэл мэдээллийн ажилтнуудынх нь анхаарлыг татаж чадлаа. Ерөнхийлөгч Улаанбаатар Берлиний чиглэлд өөрийнхөө Мяд компани онгоцоор нисч харин Берлинээс Праг хот хүртэл галт тэргээр тус улсад хүрэлцэн ирлээ. Энэ улсад хамгийн сүүлд 1936 онд Хойд Солонгосын ерөнхийлөгч өөрийнхөө галт тэргээр ирж байжээ. Түүнээс хойш хэдэн 10 жил өнгөрсөн ч өөр ямар нэгэн улсын төрийн тэргүүн галт тэргээр ирж байсан тохиолдол байхгүй. Бүр хамгийн ойрхон Герман, Польш ерөнхийлөгч онгоцоор л ирдэг тухай сонин телевизэнд мэдээлж, арчлыг тайван замаар хийж, одоо азтай арчлын загвар орон болж байгаа Монгол улсын төрийн тэргүүн их хингийн дараа эх орондоо шилэн дансны хуулийг санаачилж, их урлаараа батлуулсан энэ оноос хэрэгжиж эхэлсэн. Бас энэ жил улсынхан төсөв орлого хүндрэлтэй байгаа нь түүнийг ийхүү галт тэргээр ирэхэд нөлөөлвүү гэсэн мэдээлүүд засагдаж байсан. Айлчлалын өмнө тэд биднийг сонирхон судалчээ гэсэн дүгнэлтэнд хүрэхэд айлчлалын 2 оног Чехийн төрийн тэргүүнээс эхлээд уулцсан учирсан бүхэн илгэмсүү татна хандах эрхлийг энэ шийдэл тавьж өгсөн болов уу? Монгол улсын ерөнхийлөгч Чехийн ерөнхийлөгч ордны өмнөх талбайд 2 орны төрийн дуулыг хэшиглүүлэн ёслол төгөлдөр ухтаа авсны дараа ганцаарчсан уулзалт аль бизнесийн хилцээ явагдлаа. Ер нь 1990 оны хүртэл За Чех улсаас манай улсад хийж байсан хөрөнгө оруулалт болон эдийн засгийн салбарт хамтын ажиллагаа тухайн үеийн зөвлөлт холбоот улсын дараа 2-р хэрэнд орж ирсэн. Манайхны сайн мэдэх гутлын үйлдвэр, аршир боловсруулах үйлдвэр, улсын клиникийн төв 1-р эмнэлгийн барилгыг Чехд орж өгч, за улсын төсөв томоохон хувь нэмэр оруулж ирсэн. Улсын байжуулах эрдэнэ төлөвлөрийн геологийн хайгуулын судалгаагчсан Чех мэрэгжилтнүүд хийж байсан. За эдийн засаг шилжсэн хүнд хэцүү цагт Чех улс манахаас Европын орнуудаас хамгийн олон тооны ажилтан гэрээгээр авч ажиллаж байсан. За харин сүүлийн жилүүдэд оргил үетэйгээ харьцуулахад эдийн засгийн салбартаа хамтын ажиллагаа тодорхой хэмжээгээр хурдан сарсан. Тэгвэл Монгол улсын ерөнхийлөгчийн энэ удаагийн Чех улсад хийж байгаа төрийн айлчлалын үеэр эдийн засгийн хамтын ажиллагааг шин шатнд гаргах тухайлбал дэд бүтээц за томоохон бүтээн байгуулалтын ажлууд уул уурхайн салбарт гаргах тодорхой зорилт тавьж за эдийн засгийн хамтын ажиллагааны агуулгыг улам байжуулах зорилт тавьж байна. 2 орны төрийн тэргүүн нар хилцээ хийсний дараа хөвлийнхэн тандаж мэдээлэл хийж мөнс түүлчдийн асуултанд хариуллаа. Чехийн ерөнхийлөгчийн маань хөвжөлтэй бас хүн сэдвийг ихэнгийн баг зэрэг хошигнсан байдлаар хариулж байгаагаас нь харахад Европын албаа гэсэн энэ том бүс дотор өөрийнхөө улсын өвөрмөц үнд сүлсийг багахан хэмжээний алдагдал хүлээгээд авч үлдэж чадсан түүний ярианы урлагийг сайн эзэмссэнтэй холбоотой болов уу? Өнөөдрийг хүртэл Чехийн мөнгөнд тэмдэгт крон хിവэр бас ханшин хайрцан 30 чанга. Тэрээр 2003 онд тэтгэврт гарчсан байна. Улс төртөх миний алдаа дурдтгал номоо хэвлүүлэн гаргаж тухайн оныхаа хамгийн их гүйлгээтэй номор шалгарч байсан төдийг 50,000 үнийн гарын үсгийг цуглуулж бүх нийтийн сонгуулийн дүн сонгогдсон Чехийн анхны ерөнхийлөгчөө нэвтрүүлгийн үндсэн өнцгөөс баг зэрэг хацаасан энэ тайлбарыг түр хойш тавин хилцээний үр дүнг тодорхойлох ярилцлаганд анхаарлаа хандуулна. 1970-аад оны үед хуучин Чехословак улс бол зөвлөлт холбоот улсын дараа орхиоц Монголын хамгийн дотны түнш байсан гэдгийг дөрөвдөн зөвтэй. Энэ байдал харин одоо давтагдах боломжгүй байх. Учир нь хятадыг Монголын зах зээлээс түрэн гаргаж бид хараахан чадахгүй. Бид уулзалтын явцад худалдаа эдийн засгийн хамтын ажиллагааг сэргээх асуудлыг ярилаа. Монголын эдийн засагт хамгийн өргөн боломжтой байгаа нь уул уурхайн салбар. Монголд өнөөдрийн байдлаар Чехийн 80 орчим компани үйл ажиллагаа явуулж байгаа. Бид сая мөн Монголд үйл ажиллагаа явуулах сонирхолтой 40 орчим компани нэрийг өглөө. Одоо бид ойролцоо үнэт зүйлтэй, тэгээд уламжлалт сайхан харилцаатай ийм одоо орнууд юм аа. Энэ 2015 онд манай хоёр орон дипломат харилцаа тогтоосны 65 жилийн ойг тэмдэглэж байгаа. Манай хоёр орны хооронд ямар нэгэн маргаантай асуудал байхгүй, зөвхөн одоо харилцаагаа өргөжүүлэх сайхан боломжууд л байгаа.
эдийн засгийн салбараас гадна одоо хүмүүсийн хоорондын харилцааны асуудал манай хоёр орны хооронд маш чухал асуудал байдаг. Чех бол монголчууд, монгол хүмүүс ажилдаг одоо Европт хамгийн их ажилдаг ийм орн, ажиллаж ирсэн ажилдаг ийм орн бас юм а энэ талаараа бас их чухал. Тэгээ бид нар нийгмийн салбарт хамтран ажиллах гэрээ, боловсролын салбарт хамтран ажиллах гэрээ, мөн одоо цаашаага бусад олон салбарууд хамтран ажиллах гэрээний тухай бас ярилцлаа. Ийм боломж бол байна. Өнөөдөр манай Монгол улсад гадаадын хөрөнгө оруулалт усаагаар шиг хэрэгтэй байна. Ийм хэмжээний хөрөнгө оруулалт татаж чадсан нууц танаас сайн туршлага бидэнд сонирхолтой санагдаж байна гэсэн асуултанд Чехийн ерөнхийлөгч Ноён Зиман хариулахдаа бид 1998 оноос гадны хөрөнгө оруулалт татахын тулд татварын хөнгөлөлт үзүүлж эхэлсэн. 5-10 жилийн хугацаанд татвараас чөлөөлсөн бөгөөд энэ нь хөрөнгө оруулалтын хэмжээнээс хамаарч ялгаатай байсан. Өнөөдөр ч гэсэн хөрөнгө оруулалтыг дэмжих ажил үргэлжилж байгаа ч арай өөрчлөгдөж буюу нэм өртөг шингэсэн үйлдвэрлэл баялаг бүтээгчийг илүүтэй дэмждэг гэсэн хариултыг өглөө. За мөн Игл телевизийн сэтгүүлчийн Чех улсад жилд ойролцоогоор 10 сая буюу хүн амтай тэнцүү хэмжээний жуулчин ирдэг юм байна. Танай улсын үндэсний брендинг юу вэ? Яаж өөрийгөө сурталчилж байна вэ гэсэн асуултанд Ноён Зиман Нэгд сайхан эмэгтэйчүүд, хоёрдугаар сайхан залуус, гуравдугаар түүхийн дурсгалт байшингууд хэмээн хөгжилтэй бас маш энгийн тодорхой хариулт өглөө. Ийнхүү Чехийн ерөнхийлөгчтэй хилцээ хийсний дараа тус улсын парламентийн сенатын танхимын дарга болон ерөнхий сайднаар Монгол улсын ерөнхийлөгчөд бараалгасан. Монгол улсын ерөнхийлөгч илбэгт орж бүгд найрамдах Чех улсад төрийн альчил хийх үеэр Монгол Чехийн бизнес форумд оролцлоо. Бизнес форумд Монгол улсын Чехийн 57 компани төлөөлөл оролцож, харилцаа ашигтай хамтран ажиллах шинэ боломжийг ирэлхийлж, өөрсдөө байгаа давуу талаа танилцууллаа. Чехийн талаас санхүүгийн зөвлөх үйлчилгээ, уул уурхай, гидрогеолог болон хүнд машин механизмын үйлдвэрлэл эрхлэгчид хүрэлцэн ирсэн байлаа. Тэр энэ уулзалтын үеэр анзаарэгдэж байсан нэг зүйл бол ер нь бусад орнд аль хэсний альчил, төрийн альчил хийгээ явж хад бол бид нэр тана ашигт малтмал уул уурхайн салбарт бол орё одоо бид нэр тийм боломж байна гэсэн санаалаа түлхүү одоо тулгаж тавьдаг байсан бол Чехийн талаас бол харин энэ удаад бид нар бол эрүүл мэнд нийгмийн боловсрол за дээрэс нь боловсролын салбар дээр бол хамтран ажиллах маш өргөн давуу тал боломжууд байна. За энэ чиглэл дээр бид нар шин технологи нэвтрүүлээ. Монголын тал эдийн засгийнхаа хөгжлийг түргэсгий гэвэл хүн амынхаа боловсрол болон эрүүл мэнд дээр хандах хэрэгтэй гэсэн тийм илгэмсүү хандлага бол ажиглагдаж байлаа. 1990-2013 онд Монгол улсад Чехийн дагнсан болон хамтарсан хөрөнгө оруулалттай 80 компани бүртгэгдэж нийтдээ 9.2 сая долларын шууд хөрөнгө оруулалт хийгджээ. Харин өнгөрсөн онд шинээр компани бүртгэгдээгүй. Манад гадны хөрөнгө оруулалт чухал байгаа бол Чехийн талаас хөрөнгө оруулалт хийх сонирхол өндөр байгаа ийм нөхцөл донд энэ удаагийн бизнес форум зохион байгуулагдлаа. Чех улсад хийж байгаа төрийн ажиллал найрсаг харилцан ихтгэлцэл дунд болж байна. Харилцааны ийм зөөл нь таатай орчин бүртгэхэд бидний өмнөх хамтын ажиллагааны ололтууд чухал үүрэгтэй. Чехийн геологчдо Эрдэнтийн уулын баяжуулах үйлдвэрийн хайгуулын судалгааг хийж нөөцийг нь тодорхойлсон. Гутлын үйлдвэр болон арьс ширний үйлдвэр, улсын клиникийн төв эмнэлгийн барилгыг Чехийн мэрэгжилтнүүд барьж өгсөн. Бидэнд бизнесийн салбартаа хамтран ажилласан арван их сайхан туршлага боломж бий. Монголчууд Чехийн Ява мотоцикл, Шкода машин, уул уурхайн Татраг амдахгүй сайн мэд. Чехийн худалдаа аж үйлдвэрийн танхимын байраар зочилсон анхны гадаад улсын ерөнхийлөгч болсон доо би баяртай байна. Чехийн компаниудын Монгол руу хөрөнгө оруулалттай хамтран ажиллах боломжийг судалж, уул уурхай, төмөр замын бүтээн байгуулалтад оролцох, геологи хайгуулын ажлыг үргэлжлүүлэх бүрэн боломжтой. Мөн усны их ус үрийн хайгуул, ус цэвэршүүлэх байгууламж барих тал дээр манай компаниуд арван их туршлагатай. Би энд нэг зүйлийг зориуд тэмдэглэн хэлхийг хүсэж байна. Монголчууд шинэ төмөр зам барихаар төлөвлөж байгаа гэж дуулсан. Манай улсын инженерүүд төмөр замын мөн зүтгэх хүчийг нь сайн үйлдвэрлэдэг. Европт нийлүүлж байгаа трамвай, троллейбус, автобусны ихэнх нь манай улсад үйлдвэрлсэн байдаг. Карос гэдэг улаан автобус байсныг та бүхэн санаж байгаа уу? Онцгийн шалгуурт чанар чансаан танигдсан тэр унаа бол мөн л манай Чехийн бүтээгдэхүүн шүү дээ. Энэ танхимд байгаа бизнесийнхэн эхлээд танилцаад авъя. Дараа нь өөр өөрийнхөө чиглэлээр асуудлаа ярилцаж,
бас энэ онд Монгол болох засгийн газар хоорондын комиссийн хуралдаанаар илүү тодорхой төслүүд яригдах байна. Харин манай талаас энэ удаагийн бизнес форумд нийтдээ 23 компани оролцлоо. Ер нь Европ стандарт Монгол цоцолцох хамгийн гол одоо асуудал байгаа. Ялангуяа бас барилгын салбар дээр хөрөнгө оруулалтыг сонирхолтой, төмөр зам барих сонирхолтой, бас дээр нь уул урхаг сонирхсан компаниуд нэлээд хүмүүс ирсэн байна. Компаниг ирсэн үед учраас бас их ач холбогдолтой уулзалт болж байгаа болов уу гэж бодож байна да. Энэ чихүүддээс бол одоо манай үйлдвэрт бол бөөний үйлдвэрлэл одоо хийх одоо манад уул урхаа хөгжиж байгаатай холбогдуулаад гам өмлөг ин хэрэгтэй өсөж байгаа. Гам өмлөгийг одоо хийх технологи одоо тоног төхөөрөмжийг судлах тийм хөрөнгө оруулах түн шиг одоо ирэх хийж ингэж ирсэ. Ер нь Чех улс нь өнгөрсөн онд гэхэд гадны 144 тэрбум ам долларын хөрөнгө оруулалт хийгдчихэ. Гадны хөрөнгө оруулалтыг дэмжихдээ үйлдвэрлэгч, баялаг бүтээгч байх гол шалгуурыг тавьж, хууль эрх зүйн доктортой орчин бас татварын уян хатан бодлого баримтлах нь гадны хөрөнгө оруулалт банк өснө нэмэгдэх үнд суурь болдог болтой. Ерөнхийлөгч Чех улсад хийсэн төрийн ажиллагааны үеэр Карлих сургуулийн Монгол төв судлын тэнхмийн багш оюутнуудтай уулзлаа. Энэ үеэр нөгөө л монголчууд эдний эртнээ санаа зовж төрийн хар хайрцагныхаа бодлогоор зохицуулах ёстой. Гадаадад олон жилээр амьдарч байгаа монгол хүүхдүүд эх орноо төрөлх монгол хэлээ мэдхгүй өсөж байна. Нүүдлийн соёл иргэншлийг нуруундаа тээж хязгаар нутгийн харуулсан малчид хотлоо олноороо шилжих болсон. Үнийг төрийн бодлогоор яаж зохицуулах вэ гэсэн асуултыг төрийн тэргүүнээс асууж байсан. Эхлэлийн сурт түүх ёс заншилтай гүн гүнзгий танилцаад ирэхээр өөрөө ирэхгүй тэр улсынхаа төлөө зүрхэн цохилж, илгэмсэг хандаж ихийг бүтээх юмсан гэсэн бодолтой болчихдгийг юм бэ гэсэн бодол төрж байлаа. Тэгээ Монголын судлаачд бол Монгол судлалыг одоо өргөжлүүлж байгаа, Монголыг судлалдаг улсууд бол их буянтай, их сайхан ажил хийж байгаа хүмүүс гэж бид одоо их хүндэтгэж үздэг. Монголчуудын энэ хүн төрөлхтний төвхөнд гүйцэтгсэн үүргийн талаар их олон талаас нь судалж тэгээд хүндэслэлтэй ийм судалгаанууд хийгдэж байгаад би их баярлж явдаг. Карлих сургуулийн Монгол төв судлын тэнхим нь Евротивдэх Монгол судлын томхон төлөөллийн нэг гол төвийн нэг. За дэлхийн ууган сургуулийн Карлих сургууль тус тэнхим нь 1976 онд байгуулагдсан. 2001 оноос харилцааны угсаатан зүй хилээр дамжуулан илэрхийлж байгаа Монгол хүний сэтгэлгээнд амьдарч байгаа орчин гэсэн шин чиглэлээр судалгааны ажлыг бие даан хийж эхэлсэн. Карлих сургуулийн Монгол төвд судлын тэнхим Монгол хэл бичиг заахаас гадна энхүү судалгааны дараагийн шатнд гаргахад хувь хүмүүсийн оролцоо зүтгэл чухал байсан. Монгол хэлийг бол зүгээр нэг практик талаас нь биш, шинжлэх ухааны талаас, судалгааны талаас сонирхож байгаа юм. За бүр практик талаас нь сонирхож байгаа хүмүүс ч олон байна. Өнөөдрийн байдлаар тус тэнхимд нийтдээ 30 чех оюутан аспирант, докторантд суралцж байгаа. Монгол улсын их сургуультай тогтоосон хамтын ажиллагааны хүрээнд жил бүр 10 багш болон оюутан Монгол дээрж дадлаг хийж бас судалгааны ажиллаа хийж байна. Бид нар бүгдээрээ одоо хамгийн гол нь нүүдлийн соёлын талаас үзэж байгаа. Яг гэвэл нүүдлийн соёл бол яг дэлхийд оршин тогтнож чаддаг нөгөө баялагын тэнцвэрийг одоо баялгаж чаддаг тийм соёл болохоор тэр бол бидний талаас ич ухаал. За Карлин их сургуулийн Монгол судлалын тэнхмийн онцлог нь болол бид нар одоо голдуу ярианы хэлнээс эхлээд ерөөсө монголчуудын яриаг аль болохоор сайн сураад тэр яриа хэлээр дамжуулаад монголчуудын одоо уламжлалт ёс заншил одоо сэтгэлгээг ойлхыг хичээж байгаа. Монгол ардын аман зохиол, Монгол ардын хөгжим сонцоод тэгэл яг Монгол улс ямар байна, Монгол төөх соёл ямар байна гэж сонирхоод тэгэл яг манай энэ сургуульд суралцж эхэлсэн. Ерөнхийлөгч Карлин их сургуулийн Монгол төв судлын тэнхим зочлох үеэр сургалтын шаардлагатай зарим тоног төхөөрөмжийг бэлэг болгох өглөө. Улсын төсөв хөрөнгө гэхээсээ илүү бодлогоор дэмжиж урам харилж явах ёстой хүмүүс бол гадны орондох монгол судлаач эрдэмтдтэй. Тэтэл нүүдлийн соёл иргэншил дэлхийд хаанч дахин давтагдашгүй зөвхөн Монголд хаягдах үнцүүлсэн үрийг дэлхийд тарьж байгаа оюуны асар том цөм юм.
Ерөнхийлөгчийн Чехэд хийсэн төрийн альчил ар араасаа шахсан хөтөлбөр ихтэй цаг давчуу уулзалт олонтой байсан ч Чехэд амьдарч байгаа Монгол иргэдтэйгээ уулзахад хамгийн их хугацааг зарцуулж бүр нэг ч хүнийг үлдээлгүй гар барин гэрэл зурга хамт ахуулж байсан. Хүний газар гүний нутагт олон жил амьдарсан монголчуудад төрийн тэргүүнтэй уулзаж үнэрлүүлэхэд аамын хүрээд ирсэн юм шиг сэтгэл уужирч их нутгаа элэг нэгэн тахан дүсэ. Ижээ аваа эрх танхил үрээ сансан сэтгэлийг төвтэйдэг хэмээн өмнө Канадад уулзаж байсан найз минь хэлсэн үг өөрийн эрхгүй бодогдож үлээ. Үнэхээр ч хамгийн сайхан сэтгэл хөдлөм халуун дулаан уур амьсгал бүрдсэн альчлын чимэг болсон уулзалт бол монголчуудаа хийсэн уулзалт байлаа. Өнөөдрийн байдлаар манай улсаас бүгдээрмт Чех улсад нийтдээ 5300 гаруй иргэн амьдарч байгаа. За эдгээрийн 1300 нь албаасны гэрээтэйгээр ажиллаж байгаа. Ер нь Чех улсад амьдарч байгаа монгол иргэдийн хувьд энэ төлж байгаа нийгмийн даатгалын шимтгэлээ эх орондоо төлүүлэх. За мөн Чехийн ихтэй сургуулиудад монгол оюутнууд өндөр технологиг эзэмшиж сурах. За үүн дээр төрөөс тодорхой хэмжээний бодлогын дэмжлэг үзүүлэх. За мөн ерөнхийлөгчтэй хийсэн уулзалтын үеэр ярьж байсан нэг асуудал бол сүүлийн үед гадаадын орнд олон жилээр амьдарч байгаа тохиолдолд үр хүүхдүүд нь монгол хэлээ мартах, за ер нь бол монголоор ярьж чадахгүй байх тохиолдолд маш их гарч байна. Ийм учраас монгол хэллийг ер нь бол төрийн бодлогоор заах элчин сайдын амнаас тодорхой хэмжээний уулзалтуудыг давтамжтайгаар зохион байгуулах гэсэн асуудлуудыг ярьж байна. За бас энд нэг нэмэлт мэдээлэл өгөхөд манай иргэдтэй Чехийн иргэдтэй маш олноор бол гэр бүл болсон байдаг. Ийм учраас олон жил амьдарч байгаа иргэдийн хувьд давхар иргэншлийн асуудлыг Монгол улс эргэж харна уу гэдэг хүсэлтийг төрийн тэргуунд уламжилж байлаа. Нийтлэг одоо хүмүүсийн тавьдаг асуудал бол ерөөсөө нийгмийн хамгааллын асуудал. Энд ажиллаж амьдарч байсан хугацаанд төлсөн шимтгэлээрээ одоо тэтгэвэр авахд одоо тэрийг тооцоолох асуудал. Монголд ажилласан жилийн энэ тэтгэвэр тогтоолгох юм бол Монголд ажилласан жилийн тооцоолж одоо эндээс тэтгэвэр тогтоолгохтаа авах. Хэрвээ Монгол тэтгэвэр тогтоолгох юм бол одоо энд ажиллаж исэн одоо ажиллаж явах хугацаанд одоо төлсөн шимтгэлийн тооцоол тэтгэврээ тооцоолох энэ асуудлыг шийдвэрлэх одоо нэгдмэл сонирхолтой байдаг. Өнгөрсөн хугацаанд манай улс бүгд найрамдах Солонгос улстай гэрээгээр ажиллаж байгаа иргэдийнхээ нийгмийн даатгалыг харилцан шилжүүлэх эргэцүү орчныг бүрдүүлж чадсан. Тэгвэл Чех улстай ийм зөвсөлтөнд орох яриа хэлцээ хийгдэж эхэллээ. Чехт өнөөдөр нийгмийн хамгааллын сайттай уулзаж ярилцлаа. Тэгээд түр гэж ярьсан хэрэг дүнсийн асуудлыг шийдэх юм бол одоо нийгмийн хамгааллын гэрээнтэйгээр зорх саад үгсэн. Гэтэл бид нар энэ дээр яг одоо шууд одоо ойлгоцох боломж байхгүй гэдэг үл хэлсэн. Тэгээд Оростой байгуулсан хөнгөлөлтөөр ийм нөхцөлөөр бид нар дахиад нэг ярилцж үзье гэдэг ингээд өнөөдөр бол ямар ч бас ихний хэлжинд нэлээ нааштай ийм байдлаар ярилцсан байгаа. Ийхүү ойрын хугацаанд нийгмийн даатгалын асуудал нааштай шийдэгдэнэ гэсэн хариултыг албаны хүмүүс өгч байна. Чех өөрөө бол хүнд аж үйлдвэрийн Европын томоохон орнуудын нэг нь. За энэ утгаараа бол одоо яг одоо манай аж үйлдвэрлэж эхэлж байгаа энэ мөчид бол Чехас бол технологи татах тэ хүн сурах за хууч харилцаагаа сэргээх гэд маш олон чухал асуудлыг бол ярьж тохирох юм боломж олдож байгаа маа. Одоо хоёрдугаар нь бас зүүн Европын орнуудаас Чех одоо хамгийн анх одоо хөсөл тусмж олгож эхэлсэн улсууд хүсэн тусламж олгоно гэдэг бол тодорхой хэмжээгээр харилцаа өргөлж явж ийн гэсэн үг. Энэ утгаараа цаашд хөрөнгө оруулалт оруулах тийм харилцааг өргөжүүлэх ийм одоо бааз суурь нь бий болчихсон. За жишээлбэл одоо хэд хэдэн газар богор ус цэвэрлэх байгууламжийг Чехийн хүсэн тусламжаар байгуулсан байж гэн дархаод энэ төргээд за тэрнийг одоо цааш нь хувийн бизнес болгоо явуух ийм одоо боломж нь бүрдэж байна гэдэг ингээд олон асуудлуудыг бол ярьж тохирч байна. Чехийнхээ бэлтгэлийг төгсөө, Чехийнхээ шалгалтыг амжилттай төгсөх юм бол дараа нь Чехил дээрээ Карлын их зэрэг одоо улсын ихтэй сургуулиудад сургалтын зардалгүйгээр сурах бүрэн боломжтой байдаг. Зарим нэгэн сургууль бас ойр зүрийн зардалтай төр авдаг байж магадгүй. Тэгээд сургалтын талбар бол Чехил дээр сурж байгаа тохиолдолд гол нь үнэгүй байдаг. Байр хоол гэдээ бусад асуудал бол өөрөөсөө зохицуулах ёстой. Тэтгэлгийн хувьд бол одоо Монголын засгийн газраас юм Чехийн засгийн газрын тэтгэлэг хамрагдах хүмүүс бол Монгол дахь Чех улсын элчин сайдын ямар дамжуулж тэр бүртгэл нь яаж явагддгийг тэтгэлэгт яаж хамрагдах ёстой юм гэх мэт асуудлуудыг бол мэдэж авч болдог. Чехуудын тавьдаг шаардлага бол ирүүл байх. Бизнес хийх боломж бол нээлттэй. Хамгийн гол юмнуудын нэг бол одоо хэл байдаг бах та. Хүүхдүүд ээ Монгол хэлийг мартуулахгүй байх. Монгол орныхоо талаар тэр түүх соёлыг өвлүүлэх асуудал их чухал байгаа. Тэгэхээр энэ талаар ер нь төрийн бодлогоор ямар ажил хийгээсэ гэж хүсэж байна вэ?
За энэ дэр бол төрийн байгууллагаас одоо юугаараа интернетээр ч юм уу интернет сургалт юм уу эсвэл цаанаас нь тэр ном тогмол материалын элчингээрээ дамжуулаад тэр хүмүүстэй явуулах. Альчлын 2 хоногийн турш Чехэд амьдарч байгаа Монгол иргэд биевийнхээ төлөө гэсэн сэтгэлд багч хийсэн зүйлдер тусалчих хэмсэн гэсэн зан анзаарэгдэж байла. Нэг удаа бидний эдэнсдгүүл Чехийн талаас гаргасан унаанаас хоцорч яаж дараагийн протокол болох газар очихыг мэдэхгүй байтал бидэнтэй санамсаргүй таарсан Монгол залуу чин сэтгэлээсээ тусалж өөрийнхөө ажлаас хүртэл хоцорсон өнөө цагт ховордоод хомстоод байгаа хүн чанарыг Чех төг монголчуудаас олж харсан. Бас манай ерөнхийлөгч ирж уулзалт нь очирэ гэсэн хэлэг ямар ч олон хүнд уцаар дамжуулж галт тэргээр Монгол улсын ерөнхийлөгч Чехэд ирлээ гэсэн мэдээг нь үтсэн. Сайхан санагдсан гэсэн дотны яриаг сонсоод тэднэр бахархах сэтгэл өөрийн ирэхгүй төрж байлаа. Хамгийн гол олж урах хүчтэй юм бол Монголоос олон одоо бизнес эрхэлдэг хүмүүс бас Чехэд ирсэн, ялангуяа Чехэд төгссөн, Чехийн одоо чиглэлд бизнес эрхэлдэг хүмүүс ирсэн. Чехийн талаас маш их том сонирхлууд илэрхийлж оролцсон байгаа. Нэг сонин одоо статистик хэлэхэд хуучин одоо социализмын үе зөвлөлтлөт улс гэж байхад зөвлөлтлөт улсын дараа бүгд найрамдах Чехословак улс гэдэг улс бол хоёрт ордог Монголтой эдийн засгийн харилцаа худалдаагаар хоёрт ордог тим хэмжээнд харьцдаг байсан улс шүү дээ. Тэгэхээр суур байж байгаа. Тэр сайхан суурин дээр ингээд босгоод юм хийх бол бүрэн боломжууд байна. Сая бас энэ айлчлалын үеэр улс төрийн төвшөнд бол бүгдээрээ хамтарч ажиллая. А Монгол улс бол Чехийн хувьд өөрийнхөө бүс нутагт их сайн түнш, найдвартай түнш байж чадна. А Чех улс ч гэсэн Европын холбоонд Монголын хувьд сайн найдвартай түнш байж чадна гэдгээ хоёр талаасаа нотолсон. Зэйн хүн Монгол улсын ерөнхийлөгчийн шинэ он гарангуут хийсэн анхны альчил эртний найрсаг харилцаа Чех улсаас эхэлж улс төрийн салбарт бидний харилцаанд ямар нэгэн байр суурийн зөрүүтэй асуудал байхгүй гэдгээ дахин нотолж эдийн засаг хүндхэн байгаа энэ цагт гадны хөрөнгө оруулагч нарыг төрийн тэргүүнтэй нь хамт эх орондоо урж их нутгасаа хэдэн мянган бэрийн алсад амьдран суугаа элэг нэгт монголчуудаа эргээд за монгол оюутнуудаа эх орныхоо хөгжилд сурсан мэдснээ зориулахыг уриад Давусыг зорилоо. Швейцарын Давус хотноо зохион байгуулагдсан Дэлхийн эдийн засгийн форумд Монгол улсын ерөнхийлөгч тэргүүтэй төлөөлөгчтэй оролцсон нэвтрүүлгийг маргааш энэ цагт үеөө 22 цаг 5 минутаас хүлээвч үзнэ.